Орон амьд үргээр хэмжигчтэй 7 хоногийн гол үйл явдлыг таймлаг өргөдөг Дефакто Тойм нэвтрүүлэг эхэлж байна. Студиуд эдийн засаг жаргал сайхан хүрэлцсэн байна. Байцгаана уу. За ингээд өнөөдрийнхөө сэдвүүдэд танилцгаая. Ерөнхийлөгч төсвийн хуулинд бүхэлдэн тавьсан хоригоо өөрчилж хэсэгчилсэн хориг болголоо. Улсын хурлын дарга огцрох уу, засгийн газар огцрох уу? Шүүгчид шудраг ёс зүйтэй ажиллаж чадж байна уу? За ингээ манай нэвтрүүлэг та бүхэнд V телевизэн болон жаргал Defacto гэсэн Facebook хуудасуудаар шууд хүрж байгаа гэдгийг хэлэх таатай байна. За ингээд эхнийхээ сэдв рүү орцгоё. За манай эхний сэдв маань өнгөрсөн 7 хоногт туссан нэг үйл явдал бол ерөнхийлөгч өмнө тавьсан байсан төсвийн хуулинд бүхэлдэн тавьсан байсан хоригоо өөрчлөөд одоо хэсэгчилсэн хориг болгож оруулж ирлээ л дээ. Ер нь бол хүмүүсийн зүгээс за ерөнхийлөгчийн тавьсан хоригийг бол бас их зөв зүйтэй алхам боллоо. Ягаад тэгэхээр энэ төсвийг бол бас сонгуулийн өмнөх төсөвч гэдэг юм уу те бас гишүүдийн тойрогт чиглэсэн мөнгө тавьсан байна гэдээ маш олон талын шүүмжлүүд ирж ирсэн. За ингээ ерөнхийлөгчийн тавьсан хоригийг бол олон нийтийн зүгээс бол дэмжиж ирсэн л да. Тэгтэл өнгөрсөн 7 хоногт яасан бэ гэхээр ерөнхийлөгчийн тамгын газрын зүгээс энэ хоригийг нь бол хэсэгчилсэн хориг болголоо. Тэгээд хамгийн гол нь мал аж ахуйн гаралтай түүх идэг боловсруулж экспортлох үйлдвэр аж үйлдвэрийн зохицлбор байгуулах санхүүжилтийн их үүсвэрийг холбогдох зардлаас танан гарах замаар нэмж оруулах гэсэн ийм одоо тохироо гэх юм уу 8 гэх юм уу хийгээд одоо хэсэгчилсэн байдлаар хориг болголоо гэсэн ийм ярьлаа л да. Тэгэхээр энийг та юу гэж харж байна? Төсвийн одоо 8 болчихоо юу болов гэдэг. Тий төсвийг одоо хориг нэрээр тодтгол хийж байгаа л хэрэг гэж харагдаад байна. 18 оны тодтголыг хийн 19 оны төсвийн зардалд нэмж оруулна гэж хэлсэн. Тэгэхээр тодтгол нэрээр төсвөө олон дахин өөрчлөх болоод байгаа монголчууд. Энэ бол төр засгийн чадварын асуудал харагдаж байгаа юм л да. За тэд нар төсвийг одоо 3 дахь тодтгох нь шүү дээ 18 оныхыг. Олон тодтогч байгаагаа болохоор энэ эрдэс баялагын түүхий эдийн үнийн хэлбэлзлээс болж бид төсөө тодтохоос аргагүй босоо гэж ярьдаг. А гэтэл хэрвээ бид нөгөө байгалийн баялагын сан байгуулчих юм бол төсөв нөгөө үнийн дэшээ болох юм бол шууд автоматар цаашаа хурааж авдаг ийм юм хийх ёстой байсан л да. Тэгээ энийг хийхгүйгээр ингээд жоох илүү орлого одоо 1.5 тэрбум доллар тэр нэг их 80 төгрөг одоо төлөвлөгөөнөөс илүү орж ирсэн учраас 3.1-ийг энд ашиглаад гэж ярьж шít. Тэгэхээр зүйн бол байгалийн баялагын сан байгаа бол тэгүүлэхгүй юм л да. Тэгээ одоо дахиад л нөгөө ажил үүргийн нөгөө ашиг сонирхлын зөвчлөлтэй дахиад гарна. Тэгээд энэ удаа бас хөгжлийн банкаар дамжуулна гэдэг нь бас л дахиад дээр ашиг сонирхлын зөвчлөл гарахгүй. Ер нь өмнө байсан зээлүүд яасан бэлээ энэ төргээд асуулт гарч байгаа шít. За юу харуулж ирэхдээ зэрэг энэ 4 жилээр цааш харддаг улс төрчдтэй хариуцлагагүй чадваргүй хүмүүс төр засгийн эрхэнд байгааг л харуулж байгаамаа. За мөн тэр уян хатан гэдэг нэг үг байгаа юм. Уян хатан тий. Уян хатан гих хоригоос зарчмын 2 асуудал төрж байгаа. Нэгдүгээр ерөнхийлөгчд альва хуулийг хориг тавих хэрэгтэй. Энэ удаа төсвийн хууль тавьж байна. Гэхдээ 8-aalцж болохгүй гэж бодож байгаа. Нэгдүгээр. За үйлдвэр байгуулчих мөн гаргачихаа. Тэгвэл одоо ингээд хонин бүтэн чон цатгалан болно гэж хэлээд байгаа. Энэ дотор аль нь хонь аль нь чон мэдэгдэхгүй тийм мэдэгдэл байна. Нөгөөх нь үндэсний эв нэгдлийг хадгалах тэр байр суурь энийг хийгдэхгүй байгаа байхгүй юу? Ерөнхийлөгч бол сөрөг хүчин биш. Энийг мартчихад байгаа. Сөрөг хүчин байсан хүн энэ улс төрчд маань 2 юм андуураад байна шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгчийн албан тушаал бол эв нэгдлийг илэрхийлэх ёстой болохоос биш. Чон хоныг тодтогч хамгийн нэвлэрдэг 2 хүнийг гаргаад байх шаардлага байхгүй. 2 дугаар асуулт. Гэхдээ ерөнхийлөгч нь өөрөө ерөнхийлөгчийн тамгын газар ч үйлдвэрийн яам болцсон юм. Үйлдвэр барих хэрэгтэй л дээ. Сая ярьсан ялангуяа хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний жилд ядалж байгаа 15 саяын малынхаа юм бүрэн боловсруулад ингээ гаргаа явдаг гэдэг санаа зөв. Гэтэл энийг бол засгийн газар нь өөрөө оруулж ирээд тэгээд тэр нь хувийн хөвшлэр хийлгээд тэгээ харин хэнийг яаж сонгох вэ? Тэгээ гүйцэтгэлийн хянахта хараат бус байгууллагуудаар оруулах үгүй юу гэдэг ийм асуултууд ундран хөвөрч гарч иж байгаамаа. Ийм 2 асуултанд юу ч гэсэн хариулах хэрэгтэй болчихж байгаамаа. Тэгэхээр за энэ төсвийн хоригийг хэлцэж явах засгийн газрын гишүүд тэр байтугай сангийн сайдч одоо хуралд оролцохгүй байна гэсэн ийм
мэдээлэлд гарч ирсэн л та. Ер нь одоо сангийн сайд бол заавал байх хэрэгтэй тийм улсын төсвийг хэлэлцэж явах хугацаанд энэ бол их тийм чухал өрхтэй албан биш болоо. Яг юуны өмнө эхлээд энэ сан чинь ахаад нэг сан бий болж байгаа гэдгийг хэлэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр нэг одоо хаана байгаа нь мэдэгдэхгүй, хин яаж хэрэгэлсэн мэдэгдэхгүй, эдгээр чинь нуугаад байгаа нэг 22 28 сан ба шүү дээ. Нэг нь л жоохон ил болж байгаа байхгүй. Дөнгөж ил тод болж байгаа. Өдрөөс өдөрт шинэ сайд одоо яаж явсан харагдаад байгаа юм л да. Тэгэхээр ер нь энэ санг байгуулах санааг бол анх нөгөө төсөв өөрчлөгдөд байхаа. Ер нь нэг сайдынх нь хажуу сан байгуулаад тэр асуудлаа зохицуулаад явъя гэдэг юм их зөв ч байх вэ. Одоо юм аргагүй байдлаас бий болсон санаа л да. Гэхдээ манай нийтийн засаглалс бол авилга шингэсэн өнөөгийн нөхцөлд бараг бүх сан ил тод биш, тайлан байхгүй, сайдын өнгө үзэмжээр шийддэг. Ийм нөхцөлд болохоор зэрэг эдийн засаг сөргөндөө зүйлээд шудраг өрсөлдөөнийг алга болгоод за ингээд нөгөө сайдын өнгө үзэмжээр шийдэж байгаа учраас ингээ хувийн хөвшлийг уналтанд ороод байгаа. Хувийн хөвшил уналтанд ороод хүмүүс ажилгүй болоод ингээ гадагшаага яваад шүү дээ. За мөн хөгжлийн банкаар дамжуулнаа л гэж ярьж байна. Хөгжлийн банкны өмнөх бүх тайлангууд ил тод биш ээ. Тэр мөнгө юу болсон бэ? Тэр нөгөө нэг янз бүрийн үн тогтворжуулах одоо юу болсон бэлээ? За 888 төсөлгөө юм зээл өгс эднүүд ер нь хайцсан. Энэ бид нарын мөнгийг цөөхөн бүлэглэл нийтийн хөрөнгийг зуршуулж авсан. Тэгээ одоо ямар ч шийтгэлгүй явж байгаа. Монгол байна уу юу? Монголд ер нь бол энэ бүхэн чинь Монголд ардчлалын үнцнийг, ардчлалын агуулгыг унгаад байгаа. Тэгээд үр дүнд нь иргэд өөртөө биш энэ чанга нударгад итгэх болоод байгаа. Ийм айхтар хоёр үр дагавар талда. А тэр төсвийн хурал дээр засгийн газрын гишүүд тэр байтугай сангийн сайднаа ирээгүй гэж та ярьж штэ тий. Энэ юу гэсэн үг вэ гэхээр нэг талаас угаасаа засаглалын чанар сул ялгаагүй болсонтой холбоотой. Нөгөөх нь тэд нар энэ хориг нь 8 болчихсныг учраас нэг тоош үл ойшоож байгаа хэрэг байх. За нэг тохирцсон гэсэн үг. Тий. Тэгэхээр ерөнхийлөгчийн хориг тохиролцоо болсныг засгийн газар мэдэж байгаа учраас тий анхаарал өгөхгүй байх гэж ойлгдгоор ойлгосон. За хоёрдугаард бас ч энэ хурд ирэх байтугай өөрсдийг нь огцруулах гээд байгаа учраас засгийн газар бүгдээрээ тун завгүй байгаа. За энэ бүхний юу харуулж байгаа гэхээр Монголын улс төрийн засаг ямар хэмжээнд оройтсон байгаа. Төр засгийг ээлжилэн болон эвсэн барьж ирсэн хоёр нам асуудалд хариуцахгүй хандсаар байгаад өөрөө өөртөө дотроосоо бохирдоод ялзраад ямар хэмжээнд одоо чадваргүй болсныг харуулж байна л да. Яг ийм нөхцөлд одоо жижиг дунд үйлдвэрийн энэ болон бусад сангуудыг шалганаа, төр засгаа цэвэрлэнэ гэж ерөнхий сайд мэдэгдэж байгаа нь бол цаг үе олсон зөв шаардлага гэж бодож байна л да. Тэгээд ч одоо би энэ хүн хэлсэн шүү дээ. Би одоо ер нь өөрийгөө шаарлахгүй байлдаанд орно гэж яриад байгаа шүү дээ, тий. Тэгэхдээ ганцхан нөгөө төгөргөөр далайгаад мөнгөөр буулаа гэдэг шиг юм болчихгүй бол ерөнхий сайд ажиллаа хийх ёстой. Энэ хүмүүсийг ил тод болгох ёстой. Ягаад гэвэл одоогоор энэ хүндэл зөвхөн эрх мэдэл байна. Тэг ер нь бол энэ угаасаа энэ олон жилийн дээрмиг ерөнхий сайд зогсон таслан зогсооно гэж байгаа өөрөө тэрийг амлаж байгаа жижиг дундын үйлдвэр бусад сангуудад шалгалтанд оруулсан гэж хэлж байгаа. Тэгээ ийм энэ ажлыг хийх нь одоо хийлгэх хүлээлт иргэдийн дотор байгаа юм л да. Ягаад гэвэл энийг хин нэг нь хизээ нэгэн цагт хийх юм байгаа маа. Одоо энэ ерөнхий сайдыг солиод ингээд төр засаг нь нэг фядлаа нөгөө фядлаар солиод явчихаар худлаа хамаг цаг алдуулаад хулгайч нь нуугдаад энэ хөрөнгө мөнгө чинь ингээ ахаад хэдэн хүн ашиглаа завшаад тэр хооронд хүүхдүүд чинь ингээ урт хортуудаа хоригдоод өгөх гээд нь шүү дээ. Тэгэхээр ийм юм асуудал байгаа учраас энэ гэмт хэргийг бол эртхэн илрүүлж гарах тал дээр ерөнхий сайдыг дэмжих зөв болов уу гэж ойлгогдож байгаа. Тэгээд ч нөгөө талаас энэ хүчний хайрцаг тэнцүү болчихж байгаа байхгүй. За 40 хүн гар үсэг зурсан гэж байгаа байхгүй. Их хурлын энэ их хурлын даргаыг огцруулахын цаана юу вэ нэгтэй зэрэг яг гэдэг шүү дээ нөгөө энэ одоо ямар хуулиа эхэлж батлах уу, хэнийг яриулах уу, яриулахгүй байх уу, энийг айгүй том эрх мэдэлтэй байхгүй юм чи. Тэгээ энэ эрх мэдлийг л авах санаатай байгаа. 40 гишүүний их хурлын даргаыг огцрох гэж хэлсэн. Тэгэхдээ Монгол ардын ном завсарлага авчаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ завсарлагын хугацаанд бид нар энэ 40 гишүүдийн дуу хоолойг худалдаж авах том 8 явагдаж байгаа болов уу гэж би бодож байна. Юу яах гэж завсарлага авч байгаагийн гол шалтгаан юу ч юм те. Хоорондоо хилэлцэж 8-гаа тохиролцож л байгаа шүү дээ. Заримаас та нар чимээгүй байгаад өгвөл бид нар мөнгө төргөө гээд хүмүүс амлаж эхэлсэн шүү дээ. За одоо хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг зарим нь хянаж байгаа эднэр. Тэгээ тэр хэвлэл мэдээллийн хэрэгслийн
байр суурь яаж өөрчлөгдөж байгаа харах хэрэгтэй. Тэгээ одоо ингээд мэдээж зөндөө олон энэ их хурлын гишүүдчин баг хэвлэл мэдээллийн хэрэгслэхгүй хүмүүс байхгүй шүү дээ. Тэгээ эдний хэвэл энийг сайн харах хэрэгтэй үлдэж байна гэж бодож байна. Зүгээр яг төсвийн тухай хуультай холбоотой за хэрвээ засаг огцрох юм бол эх он төсөв ер нь бол дахиад тодтох хэдэд магадгүй тодтох. Яг тэгэхээр энэ төсвийн тухай хууль дээр бол төсвийн орлого талаас нь бол нэлээд тийм хэд одоо өндөрч гэдэг юм байдлаар томилсон байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хэрвээ засаг огцрох ялангуяа ер нь засаг огцрохгүй байсан ч гэсэн төсөв бол цаашдаа бас өнөөдөр Монголд төгрөг хүчээ алдаж байна. 2600 болох гэдэг нь болж байна. Тэгэд хэрвээ энэ төсвийн алдагдaltaй ийм том алдагдaltaй ахаад батлагдах юм бол төгрөг унах боломжтой. Ер нь унах уламжлалт тарах магадлалтай байгаа. Тэгэхээр төгрөгийн ханш унаад байгаагийн суур шалтгаан бол бид ярьж исэн гадаад худалдааны баланс биш ээ. Тэр чинь алдагдaltaгүй байгаа. Буюу бид одоо авсан хэмжээгээр юм зарцуулж байгаа. Худалдаж авсан хэмжээгээр зарсан хэмжээгээр юм оруулж ирж байна л да. Ингээд улсынхаа балансыг бодоход. Хамгийн том алдагдaltaй зүйл байгаа бол төлбөрийн тэнцлийн алдагдал буюу Монгол улсын засгийн газрын гадагшаага төлж байгаа мөнгө нь орж ирж байгаа хөрөнгө оруулалтаас хамаагүй их байна. Энэс чинь бороод энэ савн дотор байгаа төгрөг чинь доллар чинь багасаад байна шүү дээ. Тэгэхээр энийг хиймлэр барихын тулд Монгол банк өөрийнхөө нөөцийн мөнгийг бүгдийг одоо нэг 2 тэрбум орчим бүгдийг зараад дийлэхгүй л дээ. Тэр чи одоо нөгөө тэр далайн эсрэг сэлнэ гэж байхгүй шүү дээ. Урсгалын эсрэг сэлнэ гэж. Тэгэхээр харин ч юу ч байхгүй, нөөц ч байхгүй, сүүлд нь төгрөгөж барьсан юм байхгүй болох гэдэг. Хамгийн бодиттой энийг барих арга болбол зар төсөв баг байх шүү дээ. Тэгээ хажуугаар нь бас 500 тэрбум нэмчихэж байгаа байхгүй зардал дээр. Цаад бол 300 тэрбум төгрөг нөгөө нэг зураг төсөл нь бэлэн биш, 70% нь бэлэн биш объектуудад их хурлын гишүүд барилга нөгөө ард түмэндээ хайртай учраас цэцэрлэг барьсан гэж харуулахын тулд баахан байшин барилгачаад тэгээ сонгуульд орох нь ба шүү дээ. Одоо юутэй сонгуульд ороод энэ хоёр намд итгэх нь ирэх гэдэг бол итгэх нь хэцүү болчиход байгаа юм л да. Тий. За ингээд хоёр дахь сэдвүүрийг орцгоё. За өнгөрсөн 7 хоног тусны том үйл явдал бол ер нь улсын хурлын дарга засгийн газрыг огцруулах одоо бичигт гар үсэг зурсантай холбоотойгоор улсын хурлын гишүүд бол улсын хурлын чуулганд оролцохгүй 40 орчим гишүүн бол оролцохгүй бойкотлсон гэсэн ийм мэдээлэл гарсан л та. Тэгээд үүнтэй холбоотойгоор бол ерөнхий сайд мэдээлэл хийсэн. Сэтгүүлчд мэдээлэл хийсэн. Тэгээ энэ мэдээлэлтэй болохоор бол улсын хурлын даргаыг огцрох ёстой. Ингэжээж ер нь бол байдал сайжирнаа, чодрох ус бий болно гэдэг ийм зүйлийг мэдгдсэн. Ялангуяа 60 тэрбумтай холбоотой юм зүйлүүд үнэ. За газрын 8 хийсэн үнэ гэсэн ийм мэдээлэл хийсэн. За нөгөө талаас улсын хурлын дарга бас үндэсний телевизээр бас ярилцлаганд орсон. За энэ ярилцлагандаа бол бас ерөнхий сайдыг бас шинэ гарлаа. Тэгээд бас ордны хойно бас би бол газар өгсөн, газраа бас зарсан гэсэн ийм мэдээллийг бас хийсэн байлээ. Тэгэхээр ер нь улсын хурл энэ дарга огцрох шаардлагатай юу? Засгийн газар огцрох шаардлагатай юу? За энэ хоёр ч энэ хоёр ч хоёулаа тун олигтой биш гэдгийг амьдрал харуулж шít. Тийм байсан. Ганцхан одоо энэ тоо баримтыг илэрхгүй байсан. Энэ тухай би сүүлийн 10 жил бичиж байгаа. Төр засаг нийтийн төлөө ажиллахгүй байна гэж. За энэ жижиг дунд үйлдвэрийг дэмжих санг хэрэг болбол улс оронд дөнгөж илэрч эхэлж шít. Тийм тоо баримттайгаа хүн. Тэгээд ялангуяа нөгөө жижиг дунд үйлдвэрийн эрхлэгчдэд хүнд цогсон гэдгийг тэд нар ойлгомогцоо. Одоо улс даяарын том эсрэг үүсний одоо алхам долгион явагдаж байна л да. Тэгээ энэ ер нь бол энэ төрийн түвшээ чинь зохион байгуулалтаагаар нийтийн хөрөнгийг завшиж хулгайлаад байгаа асуудлыг энийг шийдэх ёстой гэдээ иргэд хараад хүлээж байгаа. Хурлын дарнуу, засгийн газрын солигднуу зарчмын хувь техникийн асуудал. Нөгөө энэ хулгайг зогсоох хэрэгтэй. Ягаад гэвэл энэ амьдрал бид нар нийт иргэдийн амьдралд бол сөргөнлөө үзүүлж байгаа. Бидний нөгөө хөгжүүлэх ёстой хөгжлийг хэд хүн хулгайлаад өөрийнхөө банк санхүүгээр дамжуулаад хэдэн хүмүүсийг баяжаад байгаа ийм юмыг энэ ард түмэн одоо үүнээс цааш түүнээс хойш хүлээн зөвшөөрөхгүй. Энэ бол тодорхой. Энэ ганц хэдэр аль зэрэг ямар хугацаатай салах вэ гэдэг л асуудал байгаа байхгүй. За дараа нь ер нь энэ хоёр намаас угшилтай төрийн түвшмүүдийн хийсэн хэргийн зөвхөн дөнгөж мөсөн бол оройн л доо. Тэгээ энэ их усүр нь бол энэ намын санхүүжилт. Энэ намын санхүүжилтийг маш цалтайгаар зохион байгуулж ирсэн хүмүүс нь бол энэ намын удирдлагууд. За үүний тод жишээ нь бол ман дээр болохоор тэр 60 тэрбумаар
олон 60 тэрбум төгрөг гэдэг чинь нөгөөх нийтийн албан тушаалуудыг зарж борлуулж нийлбэрийн 60 тэрбум гэдэг байгаа шүү дээ. Энэ 60 тэрбумыг босгоцсон болтой юм байна. Тэгээ оронд нь энэ жижиг дунд үйлдвэрийн 950 тэрбум сая төгрөгийг хүн болгонд шахсан гэж ойлгож байна. Ийм ойлголт төрсэн байгаа. Энийг бол худлаа гэдэг энэ өдөртгүүд өөрсдөө тайлбарлана биз. Тэгээд намын дарга болоод удаагүй байгаа хөрөлсөх гэдэг одоо ерөнхий сайд энэ Монгол Ардын намын дарга нь өөрөө хэлж шít. Би улсын хурлын дарга инх болдыг ажиллаа өгсөн 60 тэрбумын төгрөг хэрэг толбогдсон. Тийм ээ. Тэр бол эвлүүлэг биш ээ. Инх болдын яриа мөн гэдэг энэ хүн хэлж шít. Мөн дараагийнх нь би намын даргын хувьд цаашдаа манангийн бүлгээлтэй хатуу тэмцэнэ гэж. Тэгээ энэ бүхэн хэлж байгаа явдал бол өнөөдөр бид нар юу хэрэгтэй вэ гэхдээ зэрэг тэмцэл хэрэгтэй байна. Энийг тэмцэх хүнд явах хэрэгтэй дээрээс. Хаагаад нэгээд худлаа залдаад бултаад үлдэх хүмүүс нь юу үлдэх хэрэгтэй. Буюу гарах хэрэгтэй тоглоомоос тийм. Тэгээ ийм түүхэн шаардлага Монголын өнөөдөр ардчил одоо анх удаага ингээд тулгарч байна. Тэгэхээр ер нь зөвхөн 2016 оны улсын хурлын сонгуулийн дараа Монгол Ардын нам олонх болсон. За ингээд олонх болоход тухайн үед намын дарга байсан ийм их болдвол улсын хурлын дарга болсон. Уг нь бол ерөнхий сайд болох хэвээр гэтэл улсын хурлын дарга болсон. За эндээс л ер нь бол бас асуудал эхлэв. Ер нь бол одоо байх хэвээр жишгээс ингээд зөрчснөөс болоод энд хооронд тэмцэл эхлэв гэж харж байна. Та ер нь юу гэж байна? Тийм. Уламжил ёсороо бол намын дарга нь ерөнхий сайд болдог шүү дээ. Тийм ерөн сүүлийн жилүүдэд явж ирсэн. Гэхдээ ноён инх болд Монгол улсын бүх том албан тушаалыг дамжсан. Бүх насаараа энэ одоо харвагаасаа гэж хэлдэг тийм энэ одоо Монгол улсын төрийн удирдлагад ажиллаж эхэлсэн Улаанбаатар хотын удирдлага дараа нь төрийн удирдлагад ерөнхийдөө бүх албан тушаалыг хийж үзсэн. Тэгээ маань хүний цуглуулах дотор ерөнхийлөгчдийн нэг албан тушаал дутаадсан байхгүй тий. Тэгээ тэрийг аавна гэж зорьсон угаасаа. Тэгээд тэр сонгуул дараа жил болох тэр сонгуул ерөнхий сайдын байр сууриас юу суудлаас биш ерөнхий юу спикерийн суудлаас хандах нь илүү амархан байсан учраас маань хүн ийм сонголт хийсэн. Тэгэхдээ дараа нь энэ Алтмаагийн Батулга гэдэг хүнд ялагдсан тийм ээ. Тий. Тэгээ нөгөө талаасаа ер нь бол маань хүн ингээд тэр төлөвлөсөн юм бүтсэнгүй тийм ээ. За нэг нөгөөх нь яагаад энэ их хурлын дарга зүгээр нэг албан тушаал биш юм л да. Энийг зүгээр нэг хурлын дэг зохицуулаад Английн PA гэж байд юм бол тий. Тэр үе шиг биш. Энэ бол ямар хуулийг оруулж батлуулах вэ? Ямар юм шаардах вэ? Ахаад буцаад нөгөө нийт юуны байнгын хороо руу буцаах, аль ус нэгдүгээрт оруулах уу барих уу гэдэг дээр бол хамгийн чухал шийдвэр гаргадаг. За микрофоныг хинд шилжүүлэхийг мэднэ. Хизээ хаахыг мэднэ. Хин шилжүүлэх бошоо дуурахгүй байсан ч болно. Олон хүн байна гэж торуулж болох юм байгаа юм л да. Тэгээ тийм шалтгаанаар ч болоо би олон гишүүдийг ярихыг харахгүй шүү дээ. Ялангуяа энэ хараат ус байна. Тэр жавхлан хурал дээр үг хэлэхгүй байна. Бараг тэг их мэтэр. Тэгээ нөгөө талаас бас хариуцлага хүлээдэг. Одоо ерхий сайдын хэмжээнд ч юм уу тий. Тэгээ одоо өшөөнийг юм өнөөдөр 3 дахь момент юу вэ гэхээр 11 сарын 22-нд 40 гишүүний түүнийг огцруулахгүй бол хуралдаа суухгүй гэж хэлсэн шин. Тэрний дараа юу гэсэн гэж энэ хүн чуулганы хуралдаанд оролцохгүй байгаа гишүүд төрийн эрхийг хууль бусаар авах орлого хийж байгаа юм уу гэж байгаа. Их залтай асуулт байхгүй. Байгаагийн өмөртлөө юм уу гэж байгаа. Гэхдээ энэ асуудлыг сөхөж тавьж байгаа байхгүй. За төрийн эрхийг хууль бусаар орлох гэдэг бол авахыг орлох хамгийн том гэмт хэрэг гээд тэр хүнтэй бол яг энэ бүр том эрүүгийн том гэмт хэрэг болж байгаа юм л да. Тэгэд ийм заалт байгаад энэ шүү гэдгийг сануулад байгаа байхгүй. Тэгсэн чинь их хурлын даргаасаа гадна зөндөө бол их хурлын гишүүд бас ийм юм ярих болсон байлээ. Тэгэд энийг бас манай иргэд анхаарах хэрэгтэй шүү. Энд ер нь өөрсдийнх нь өмнөөс үг дуурсан мань битгийг байтгаа. Шүүмжилсэн мань битгийг байтгаа. Бид нар ч ялаа шиг дуучин тэр чинь. Зүгээр 40 их хурлын гишүүнээ та нар хууль бусаар төрийн эрхийг авах гэж шүү гэж хэлж чадж гин гэдэг бол анхаарал татж байна. За тэгээд тэр өнгөрсөн нэм гарагт манай байр дотор тусгаар тогтнолын ордонд 400-аас 500 хүнтэй уулзаж тэдний зохион байгуулах гэж байсан жагсаалыг зогсоосон гэж ерөнхий сайд хэлж шít. Тий. Тэр дотор одоо хуулийг байгуулах юм бол цагдаагийнхан байсан гэсэн. Энэ их онцгой анхаарал татж байгаа. Тэр их хурлын даргын тэр хэлсэн үгний дараа энийг бол их буцаад эргүүд анхаарч татж байгаа юм л да. Яхаараа 400 500-аад хүмүүс цуглараа түүний дотор хууль хүчний байгууллагууд байна гэдэг бол энэ их ноцтой. Яах гээд байгаа юм. Энэ хууль бус орлого хийж ингээд 40 гишүүнээ баримтлах гээд байгаа юм.
За энэ дээр нэг анхаарал орж ирэхэд энэ бол айгүй том хууль зөрчиж байгаа. Тэр цэрэг цагдаа хүчний байгууллагуудын удирдлагууд аль нэг намын байранд очоод тэнд очоод тусгайлан уулзаад ин гэдэг бол хууль зөрчиж байгаа. Харин тэднэр бол альва нэгэн улс төрийн намаас хамааралгүй байх ёстой. Дараагийн төрийн эрхийг барьж байгаа хүмүүс сая энэ хурд очиж байгаа энэ цэрэг улс төр энэ цэргийн хууль сахиулах байгууллагын бүх дарга нарыг яг энэс болоод юу ажлаас нь халах хэрэгтэй гэж би бодож байна. Ягаад гэвэл эн чинь эднэрт нам байна уу, ман байна уу эднэрт ямар хамаатай. Хуулиараа ч гэсэн ер нь бол жигсаал хийх хэрэггүй шүү дээ. Тийм Монгол улсын энд бид нар аюулгүй байдлыг хамгаалах ёстой хүмүүс ямар ч гэсэн зүйлгөнд ингээ очиж сууж ин гэдэг бол улс төр ямар хэмжээнд муухай болцсныг харуулж байгаа юм. Нэгдүгээр. Хоёрдугаарт ер нь тусгаар тогтнол ингэж хэлээд бидний мөнгөөр байшин барьсан шүү дээ. Тэгээд ард түмнээсээ тусгаар тогтсон юм аашаа. Тэгээд бид нарыг шоолж байгаа юм шиг өшөө бидний хичнээн олон тэрбум 27 тэрбум төгрөг орсон шүү дээ. Энэ мөнгийг буцааж өхийн оронд өөрөөсөө ордон барьчихаа тэгээд өшөө тусгаар тогтносон гэд нэрлээд байгаа юм. Тэгээд бид нараас ингээд тусгаар тогтночод байгаа юм л да. За ямар ч гэсэн өнөөдрийн улс төрийн зураг юу харагдаж байна гэхээр яг үүрээ эвдүүлсэн зүгийн шиг болцсон. Одоо зүгийнүүд нь гарч ийл шуугаад бужигнаал яахаа мэдэхгүй болчихсон шүү дээ. Тэгээ энэ бол зөв болох ёстой байсан юм явагдаж байгаа. Хизээ нэгэн цагт энэ болно. Ганц ямар үнээр болох вэ гэдэг асуудал. Өнөөдөр төр засгийг огцруулж ийм маягаар болох юм уу? Ямар ч гэсэн бидний өмнө одоо бид нар ухаалаг сонголт хийхгүй улс төр чи өөрөө бужигнуулаад өөрөөсөө гэмт хэрэг гэж ингээд аюул болж ягсаал цоглон өөрөөсөө зохион байгуулаад явчих гээд шүү. Ерөнхий сайдын хэлсэн мэдээлэл дотор бас нэг анхааралтай юм. За ер нь бол одоогийн байгаа нөхцөлийг улсын хурлын дарга огцорчих юм бол ер нь бүх юм сайхан болчихно гэсэн нэг ийм өнгө аястай мэдээлэл бол хийсэлтэй. За тэр зүгээр нэг хоёр хүнийг эднэрийг бүгдээр ингэ сошиалч нэг сайхан болохгүй л байх. Зөндөө их ажил хэрэгтэй байна. Тэхийн тулд нам зас энэ төр засаг гэдэг чинь нээлттэй байх хэрэгтэй. Хариуцлагатай байх хэрэгтэй. А тэгээ хулгай хийсэн хүмүүстэй юуны хариуцлага тооцох хэрэгтэй. Бид нар мөнгөө буцааж авах хэрэгтэй. Энэ ер нь энэ бидний мөнгийг ингээд нийлж байгаа зохион байгуулалтаар завшсны цаана гурван хэрэг байгаа шүү дээ. Нэгдүгээрт хөрөнгө хулгайсан. Хоёрдугаарт тэрүүгээр мөнгө хүүлсэн. Тий. А гуравдугаарт энэ бүхний зохион байгуулалтаа хийсэн. Ийм гурван давхар хэрэгээ энэ хүмүүсийг бүгдээрийг сүүлд нь одоо энэ хүмүүсийн албан тушаалаас нь янз бүрийн энэ ер нь ингээд халдшгүй дарахын эрх гэдэг үнэхээр яг ийм нөхцөлд өөрсдөө хамгаалах хийсэн юм шиг байна. Тэгэд юуных нь халдшгүй дарахын эрх улгайч нарт юм ямар халдшгүй дарахын эрх өгөх ёстой юм бэ бид нар. Тэгээ энэ хүмүүс нь яг бай цаг хугацаа цаг цагаараа байхгүй энэ бүхэнтэй тооцоо хийгээ гараад ирнэ. Тэгэхээр яг энэнийхэн төлөө дараагийнх нь энэ хүмүүс хариуцлага хүлээх хэрэгтэй. Тэр цаг хугацааны л асуудал гэж боддог. За ингээд 3 дахь сэдвээр оръё. За манай 3 дахь сэдв бол за энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас за улсын хурлын гишүүд болон засгийн газрын гишүүд эрх мэдлээ ашиглаж авсан за зээл авсан ийм хэрэгүүд гарч байна. За энэ дээр хүмүүсийн зүгээс нэг зүгээр хүлээлт байгаа нь за энэ хэрэгүүд хууль шүүхийн байгууллага дээр очиод яаж шийдэгдэх вэ? Манай хууль шүүхийн ялангуяа шүүхийн байгууллага шудраг ажиллаж чадах уу? Эрх мэдэлтэй мөнгөтэй юм хүмүүсийн эсрэг. Тэгэхээр энийг бол ард иргэдийн зүгээс хүмүүсийн зүгээс хүлээж байгаа зүйл бол хуулийн өмнө ирэхээр ямар байдалд орох уу гэдэг. Тэгэхээр зүгээр яхаа Азийн сангаас хийсэн судалгаа байгаа. Энэ хуулийн шүүгчид ер нь шудраг ёс зүйтэй ажиллаж гэнэ үү, ажиллаж чадж гэнэ үү гэдэг ийм одоо ийм бас олон улсын баг хуралч гэсэн Монгол бас л доо. Тэгэхээр ер нь өнгөрсөн хугацаанд шүүгчийн ёс зүйн хороо гэж байдаг. За энэ хороонд бол шүүгчтэй холбоотой гомдол ойролцоогоор нэг 210 орчим гомдлол жилдээ ирдэг. За энэ 210 гомдлоос нэг 25 гомдлын бол за хэрэг үүсгэж шалгадаг. Тэгээ тэр дотроос нэг 2-3 гомдлыг л 2-3 шүүгчдээр л хариуцлага тооцдог. Тэр дотроо сануулгач гэдэг юм уу, цалингийн 20% гэдэг юм уу, нэг тиймэрхүү хариуцлага хүлээгээл өнгөрдөг л дөө. Тэгэхээр ерөн зүгээр шүүгчийн одоо өнөөдрийн бид нар ерөн шүүгч нарт итгэх хэмжээнд байна уу? Альсвал энэ шүүгчээр үнэхээр алтан тушаал гэдэг юм улс төрийн захиалгатай шийдвэрүүд гаргаад байна уу? Тэгэхээр шүүх засаглал чинь шудраг ёсыг тогтоохын төлөө байгаа шүү. Тэгээ шудраг ёс нь тогтохгүй авилга нь нэмэгдээд нөгөө төр засгийн хүмүүс нь өөрсдөө хулгай хийгээд байхаар яаж бид шүүх засаглалаа шудраг ажлыг тогтоож ийн гэж үзэх вэ? Ямар ч үндэс байхгүй. Нэгдүгээр. Гэхдээ яг хаа энэ шүүхийн тэр нөгөө нэг ёс зүйн хороо гэж ярьж шүү дээ. Ийм байгаа нь бас их юм заа юу. Хэдийгээр энэ хийж байгаа үйл ажиллагаа нь бол жоохон ёс төдий тийм косметик тийм нэг тийм төдий байгаа ч гэсэн байгаа нэгдүгээр зөв юм байна. За хоёрдугаар авилга байхгүй учраас авилга юм байгаа учраас эднэрийг ёс зүйтэй ажиллаж байгаа шийдэхэд хэцүү. За ер нь энэ шүүгчдийн
хөрөнгө оруулалтын мэдлэгийг авилгалтай тэмцэх газар авдаг юм байна. Энийг шүүхийн ерөнхий зөвлөл авдаг. Тэгээ энэ тухай яаж мэдэгдэж байгаа, ил тод байгаа гэдэг нь тодорхой биш байна. Тэгээ нэг хоёрыг саяхан мэдгдсэн байлээ цөөхөн. Ерөнхийдөө бид энэ бүх шүүгчдийн бас энэ хөрөнгө оруулалтын мэдээллийг бас авах ёстой. Тэгэхгүй бол одоо ингээд одоо ер нь явж их олон баян хүн бий болчихоо шүү дээ. Шүүхээс даргаас ахуулаад том хөрөнгө. Тэгээ тэрийг тайлбарлахгүй байгаа байхгүй. Гүн баян шүүгчнэр орлогоо хаанаас авснаа тайлбарлахгүй бид тэднэрт яагаад итгэх ёстой юм. Яхаараа зөвхөн ямар ч мөнгө бүтээдгүй хүмүүс ямар ч өндөр цалин өгсөн гэсэн тэр бумаар нь орлоготой болчдгийг. Энэ асуултанд наадсах нь хариулах хэрэгтэй байна. Нэг талаасаа. Нөгөө талаасаа энэ шүүх засаглалд бол наад хүчний юуны хууль тогтоох байгууллага төр засаглал маш их нөлөөтэй. Тэдний ерөнхийдөө бол энэ Монгол чинь 3 засаглалын ялгаа чинь алга утсан шүү дээ. Ард түмэн лавал нөгөө аль малгайгаа өмссөн байгааг мэдэхгүй байгаа юм. Тэг өөрсдөө ч мэдэхгүй болтой заримдаа тэр сайдынхаа суудлаар яриад байна уу, тэг гишүүнийхээ сүмээр яриад байна уу, хувийнхаа компани эзнэр яриад байна уу гэдэг нь тодорхой биш байна. Жишээлбэл одоо тэр 29 сахилгын хэрэг хяналтын шуурмаар хянагцаар гэж ярьж штеп. Жид ойролцоогоор 200 байхад. Ямар хэрэгүүд байдгийг бэ гэдэг товчлаад ингээ харахгүй судалгаанаас нь үзсэн чинь хувийн ашиг сонирхлын үүднээс хэргийн нэг талд үйлчилсэн гэж ойлгомжтой байдаг юм байна. Шүүхийн шийдвэрт тусгаагүй арга хэмжээг гүйцэтгэх хуудсандаа бичсэн байдаг гэж. Тэгээд болон дарамтлагдаг. Шинжээч томилуулах хүсэлт гаргахаар одоо чи нэрийг хэлэх гэж байгаа байхгүй. Яа тэр чи болохгүй. Дарамтлах гэж шүү дээ. Давж заалдах, хяналтын журмаар гомдол гаргах энэ тэрийг одоо тех ирэх байхгүй энэ тэрийг шилдэг гэж. Монголын ард жилсорны ард хэсгэргэнд яагаад давж заалдах ирэх байдгүй. Яагаад тэр нэг шүүгч хэрэг ингээ хүн дарамтлж байгаа юм. За шүүх хурал дээр загнадаг, басамжилдаг гэж байгаа юм. Ганцаарчилсан уулздаг гэж байгаа юм. Эд зүйл үн төлбөргүй ашиглаждаг гэж. Яг шүүгдэж байгаа хугацаанд юу гэдэг унаа тэргээр нийшлэшээ явдаг ч юм уу. Гэх мэтэр ийм ёсчин ийм юм зөндөө байна. Энэ бүр нэрс нь айгүй урт юм байл л дээ. Шүүхтээ хоцордог л гин шүүх хурлааны тундор гараа явчихдаг л гин бичлэгийг нь өгдөг, танилцуулдаг л гин. Гэх мэтэр ийм яг ийм бодтой ийм олон гомдол гарцсан ба шүү дээ. Тэгээд энэний дараа бид нар яаж шүүх засаглал чинь зөв шударга ажиллаж ийн гэж итгэх юм бэ. Тэгэхээр за ерөнхий сайдын мэдээлэлтэй холбоотой ерөнхий сайд бол 60 төгрөгийн бичлэг үнэ гэсэн ийм мэдээлэл хийсэн. За өмнө ардын намын зүгээс ч гэсэн энэ бичлэг бол үнэ гэсэн. Гэтэл шүүхээс болохоор энэ бол эвлүүлэг гэсэн ийм шийдвэр гарцсан л та. Тэгэхээр одоо бид нар хинт нийтэх үү? Гээ тэгэл даадах чинь ерөнхий сайдаар итгэж шүү тэр чинь тэр хүн чинь. Тэр чи одоо тагнуул гэж байгуулга тэр бүхнээрээ чинь нэг энэ хүн чи удлаа ярихгүй шүү. Ярих юм бол хариуцлах үү тийм мэдээж. Тэгэхээр тэр бичлэг бол үнэн байсан. За тэгэл ер нь энэ хууль зүйн шүүх засаглал маань тоглоомын засаглал болсон гэдгийг тод жишээ тэр л дээ. Аль нэг даргад хамаатай бол эвлүүлэг гээл тий. Ашигтай өөрсдөд нь ашигтай шүү дээ. Өөрсдөд нь томилсон ч юм уу явах учраас. За дараа нь зоригийн хэрэг байна. Захиалгаар хүн алсаад гэдэг. Захиалга чинь олоогүй мөртлөө алсан хүн энэ байна гэж шийдэгчдэг. Тэг ингээд ард тэргийг басамжлаад шүүх засах нь болоод байгаа байхгүй. Юу дуртай хизээ дуртай үедээ хуульдаа өөрчлөлт хийгээл. Жишээлбэл 15 онд эрүүгийн шинэ хууль батлахдаа тэр нөлөөлөх гэсэн залт байсан байна л да. Тэрийг 17 онд авцсан баг. Тэгэхээр нөгөө их хурлын гишүүд өөрийнх нь ихнэрт зээл өгөхөд нөлөөлсөн гэсэн тийм залт байхгүй учраас одоо тэднийг шууд хуулийн хариуцлага хэцүү байна гэж хуульчд ярьж байгаа. За сайдыг бол болно ягаад гэвэл тэр шууд өөрөө өгсөн учраас. За ийм байна. Мөн энэ өгшөөнийг заалт нь биш тийм шүүх бид нараар тоглоод ингээд доромжлоод байгаагийн хамгийн тод жишээ бол авилгалтай тэмцэх газрын хоёрын аль нь юу мэдэгдэхгүй байгаа. Авилгалтай тэмцэх газар бол шүүхийн засаглалыг үргэлжлэл гэж бий болгож байгаа. Шударгууныг тогтоодог утгаараа. Тэгэхээр яаж ингэж Монгол улсын ерөнхий сайд байсан 2 хүнийг, сангийн сайд байсан хүнийг улсын том компани захирлыг баривчлаад 4 сар хорчхоод тэгээ явуулсан. Яагаад явуулсан? Ер нь яагаад гимгүү бол баривчилсан юм? А гимтэй бол яагаад явуулчих жаа. Тэгээ тайлбар нь хаа байгаа. Яагаад тэр хүмүүс яагаад энэ 4 хүнийг баривчлаад ингээ явуулчих вэ? Энийг хэрэгээр өгөхгүй байгаа байхгүй. Яагаад гэвэл шүүх засаглалд энэ ашиггүй байна. Ер нь авилгалтай тэмцэх газар ч одоо ер нь шүүх засаглалын үргэлжлэл муу юм байгаа. Шударгууны төлөвлөгөөр. Тэгээд хэрэгтэй үедээ бие биен руугаа аюул сайхан урууд. Жишээлбэл авилгалтай тэмцэх газар энэ тухай тайлбар хийхээр прокурор хийх ёстой байд юм байна. А прокурор хийхгүй болохоор бид мэдэхгүй байх авилгалтай тэмцэх газраас шаардаад байгаа байхгүй.
Тэгээ энэ мөн бид нарын сэтгэл бодлоор ирэхээр хөрөнгөөр энэ шүүх засаглал хичнээн их тоглож байна гэдгийг. Энийний цаана хичнээн олон хүүхдийн нусны нус байна. Хичнээн хүн ажлаа алдж байна. Энэ хүүхдүүд чинь утаанд хоригдоод хордоод үхэж байна. Үлдсэн арайгайгүй солонгос руу зүхтаж байна. Энэ яалах гээд байгаа юм бэл. Бид нэр нь аль зэрэг удаан энэ бүхнийг ингээд төвчих юм бэ гэдэг асуудал байгаа юм бол бид нар ямар загас болцсон юм уу те? Аваад шараад алаад хуураад идэж яхад урд угаан цайд чинь загас гэсэн шүү дээ. Монголчууд загас шараач болоогүй л баг. Тэгээд энэ бүхнийг одоо ингээд төвчээртэйгээр хараад сууж ийн л гэж харж байна. За ингээд манай нэвтрүүлгийн цаг дууссан байна. Анхаарал хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. За та бүхэн манай нэвтрүүлгийг 8 цагт англи хэл дээр зарим нь үзэж болно. Бас вебсайтаар, фэйсбүүкээр шууд явна гэдгийг хэлье. Баярлалаа.